Халаалтын зардлаа 3 дахин багасгацгаая. За, Герман улсын Staebler Eltron фирмийн дулаан хуримтлуур цахилгаан халагуурыг нь болохоор за шөнийн хямд тарифын эрчим хүчийг ашиглан доторх тусгай чулуундаа дулааныг хөндлүүлж аваад тухайн өрөө тасалгааг бол халаадаг ийм зарчмаар ажилладаг. За, энэ халаагуур маань бол эрчим хүчний хэмнэлттэй. За, зөвхөн шөнийн хямд тариф ашиглаж байгаа учраас бол өдөр залгагдахгүй учраас маш бага цахилгаан эрчим хүчний зардал гардаг. Ашиглалтын хугацаа 30 жилээс багагүй. Хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй, агаар шатааж хуурайшуулахгүй. За, бүрэн автомат ажиллагаатай. За, Монгол улсад нутагшаад 20 жил болж байгаа ийм халаагуур байна. Энэхүү халаагуур нь 10-аас 50 м квадратыг халаах олон төрлийн хүчин чадлуудтай та бүхэн өөрийнхөө хэрэгцээнд тохируулан сонголтыг хийж манай зөвлөх болно. Дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл доорх утсаар холбогдоорой.